Болор телевизийн уран бүтээлчид бид хөдөө орон нутгийн малчит хөдөлмөрчдөд зориулсан мэдээ нэвтрүүлгийг түлхүү бэлтгэдэгний хүрээнд хангар удам тал нутгтаа Эрдэнэт мал сүргээхээ захад малчны хотод өсөж төрнөж яваа инхри бисган хүүхэд багчууд хүүхдийн баярын өдрийг хэрхэн тэмдэглэн өнгөрүүлдэг талаар үзэгч олондоо танилцуулахар Монгол жалууд нэвтрүүлгийг бэлтгээд байна. Хогийн ертөнц жаргаг энэ манай өвөө мөн үлч спонч сүрэнгээд. Тэгээ энэ бол олон мамо мэшиг манад хайлаа таатай э та хойлээ хэвчсэн таглам бишо. Яа өнөөдөр ингээд хүүхдийн баярын мэнд тэг би ингээд унаач хүүхдүүдийн галтууд өгөө морны тоо. Өтөө багт чи нөгөө айл гэр болоод чадвар өгч байгаа. Та ингээд тоглож байна. Гэгээн тунглаг харцнаасаа гэрэл цацруулан мишээсэн гинэн томоогүй хүүхэд багчуудаа зориулсан Монгол жалууд нэвтрүүлгийг 6-р сарын 1-ний өдрийн 15 цаг болон үдшийн 21 цаг 30 минутаас Молор телевизээс хүлээн авч үзээрэй.